Сайхан үзэгчтэй хоороо амглан айлтгын Монголын үндэсний олон нийтийн телевизийн цаг үе үзэл бодлын ярилцлагын нэвтрүүлгээ эхэлж байна. Би өнөөдөр эх орондоо ажиллаар төр зуурыг хүрч ирээд байгаа. Тэгсэн мөртлөө Америкийн нэгдсэн улсад Монголтойгоо холбоотой тун чухал ажил гүйцэтгэж байгаа нэгэн эрдэмтнийг нэвтрүүлэгтээ урьлаа. Энэ бол Мягмарын Саруул Эрдэнэ, Америкийн нэгдсэн улсын төрийн департаментын гадаад харилцааны дээд сургуулийн багш, хэл шинжлэлийн ухааны доктор хөөн. Ер нь бол таны нийтлэл, ярилцлага, мэдээлэл уншдаг хүн их олон юм байна. Таны тухай мэдээлэл бас ч гэж ерөнхийдөө одоо миний таньдаг хүрээлэл дундал их юм байна. Тэгвэл би сая таныг төрийн департаментын гадаад харилцааны дээд сургуулийн багш гэчлээ шүү дээ. Тэгээ би ийм хүнтэй ярилцлага хийх гэж байна гэдээ өөрийн чинь тухай бас юм цуглуулах гэж ярьсан чинь үгүй биш шүү дээ чинь конгрессийн номын санд ажилтیں۔ Ингээд зарим нь надад мэдэмхээр лээ. Тэгсэн сая нэвтрүүлгийн өмнө ярьж хахад бол аль алинд нь л ажилтдаг болж таарлаа. Тэгэхээр эхлээд та яг одоо гадаад харилцааны төрийн департаментын гадаад харилцааны дээд сургуулийн багшлагын хажуугаар яг юу хийдэг хүн бэ? Эндээс яриагаа эхлэе. За нилээд олон ажил хийж байгаа юм ба. Яг үндсэн ажил бол өдрийн 8 цагийн хөдөлмөрийнхөө хуулийн дагуу гол хийдэг ажил маань энэ төрийн департаментын гадаад албаны дээд сургуулийн багш. За үүний хажуугаар хэд хэдэн ажил хийж байгаа. Хагасаа өдөр ажлынхаа зав чөлөөгөр гэсэн үг л дээ. Конгрессийн намын санд ажилтай. Конгрессийн намын санд Монгол ном ихтэй, ховор хуучин номтой. Дээр нь бас Монголоос сар бүр шинэ ном авдаг. Энэ номыг каталогт оруулдаг. Ангилж ялгаж юуны тухай вэ гэдгийг энэ хэлж номын санчдад нь хэлж зааж өгдөг. Ийм ажил хийж байгаа Монгол номын хэлбэрээр танилцуулгыг хийдэг байна. За энэ нэг ажил. Энэ бол миний хагас өдрийн ажил. За тэгээд чөлөө цагаараа бид нар Монгол соёлын төв гэж байгууллага байгуулсан 10 хэдэн залуучууд бид тэнд ажиллаж байна. Энэ соёлын төвийнхээ ажлыг хийж байна. За тэгээд хамгийн эцэст нь өдрийн сонины Америкийн нэгдсэн улс Вашингтон хот дахь тусгай сурвалжлагчийн ажлыг хийж байгаа. Тэндээс мэдээлэл, нийтлэл бичиж явуулж байгаа. Иймэрхүү ажлууд гэж. Ажлын 8 цагийн хажуугаар бол амжуулахад их л олон ажил хийдэм байна да. За тэгэхээр конгрессийн номын сангаас таны 8 цагийн ажлаас үс тэр хагасаа өдрийн ажлыг сонирхмоор санагдчихлаа. Сардаа бол 30-40 ном ирдэг гэж байна да. Тий, ирнэ. Ямар номнууд очдгийг ягаад гэвэл энэ шинээр гараад байгаа номнуудыг зарим хүмүүс одоо номтой нэлээд ойр байдаг, номыг нэлийн одоо шүүж ялгаж тунгааж чаддаг хүмүүс бол заадлаа нэг орчуулгын голд бол номууд байгаа даа ингэж ярих юм. Чанар чансааны хувьд, өгөөжийн хувьд бас нэг тааруухан байгаа тухай айч ярих юм. Энэ дээр ямар нэгэн шүүлт байдгүй. Та энийг юу гэж дүгнж харддаг вэ? Ер нь бол манай социализмын үед гарсан чухал ном бүгдээрээ байгаа. За тэрнээс бүр өмнөх ховор хуучин ном бас байгаа. Тэгээд одоо сүүлийн үед гарч байгаа чухал номууд бол ер нь бүгд бий дээ. Энд чухал гэдэг тодорхойлтыг та юуг нь чухал гэж тодорхойлж ингэж байгаа конгрессийн номын сангийн өөрийнх нь нэг философи байдаг. Тэр философи нь тодорхой чиглэл заадаг. Хамгийн анх тэр Томас Жеф шатчаад анх конгрессийн намын сан байгуулагдсанаас хойш нэг шатсан. Их Британд буцаж ирээд дахиж эзлээд 1812 онд конгрессийн ордныг буцааж эзлээд тэгээ шатаад үг болсон. Тэгээ тэрний дараа Томас Жефферсон ерөнхийлөгч хувийнхын номын санг тэр чигээр найдвуулсан. Тэгээ тухайн үед 6000 орчим ном байсан гэдэг нь их ном л да. Тухайн үед бол тэгээ бараг л хэвлэгдсэн бараг бүх ном шахав гэдэг. Тэгэхэд бүр хоолны ном хүртэл байсан гэж байгаа. Яагаад тэр хоолны ном хүртэл байсан бэ гэхлээр Томас Жефферсон хэлсэн. Конгресс анх тэр номын сан чинь конгрессийн гишүүдэд зориулсан. Хууль тогтоогчдод зориулсан. Тэгэхээр манай Америкийн нэгдсэн улсын хуулийг тогтоох хүмүүс бүх төрлийн хоол хүнсний тухай хууль хүртэл батлана шүү дээ. Тийм учраас бүх төрлийн мэдлэгтэй байх хэрэгтэй. Тийм учраас үлдэхгүй сэдв, байхгүй сэдв гэж байж болохгүй. Нэгэн тал хууль тогтоогч нар зориулсан. Тийм учраас бүх төрлийн ном Америкийн нэгдсэн улсад хэвлэгдэж байгаа тэр зохиогчийн эрхийг авч байгаа номнууд бол бүгдээр очиж байгаа. Гаднаас бүх чухал номыг авна гэж байгаа. Тэгэхээр тэр чухал гэдэг нь сэдвээр нь ангилаагүй гэсэн үг. Харин тэр конгрессийн номын сангийн өөрийн төлөөлөгч конгрессийн намын сангийн тэр үзэл шаардлагын дагуу энэ ном чухал гэж үзлээрээ конгрессийн намын сангаас явуулсан төсвийн дагуу тэр номыг авч тэр явуулдаг. Янз бүрийн ном байгаа гэдгийн хувьд хүмүүс өөрсдөө бэлгэлэх бололцоотой ном. Тэгэх юм бол хүлээж авдаг. Хүлээж авна, дуртай хүлээж авна. Тийм учраас тэр зөвхөн конгрессийн намын сангийн Монгол дахь төлөөлөгчийн явуулж байгаа номч байна. Хуваарь очиод хүмүүсийн бэлгэлсэн номч байна.
Тэгээд зүгээр надаар дамжуулаад найз нөхөд таньдаг хүмүүс маань танихгүй ч хүмүүс хүртэл номоо бэлгэлдэг юм л да. Тэр номнуудыг бас очиод бэлгэлээд бүгдээрийг нь байршуулна л да. Та чинь тийм гоё номын гүүр байгуулж байгаа хүн юм байна шүү дээ. Ер нь тэгэж үзэж байна тийм. За тэгэхээр наа чинь бас нэг сони асуулт гараад байна. Тэгэхээр өнөөдөр манай худалдаанд гарч байгаа шин тутам номнуудыг шүүд тунгаа жижиг конгрессийн номын сангийн номыг бүрдүүлэгч нэг хүн энд байна да. Тийм. Америк хүн үү? Үгүй Монгол хүн төлөөлөгч. Конгрессийн номын сангийн төлөөлөгч Монгол хүн энэ Улаанбаатарт ажилладаг гэсэн үг. Тэр хүн номыг авч явуулна. Ааха. Тэр тэгээ нууц үгүй үстэй. Үгүй нууц биш л те зүгээр яг би нэрийг гэж хэлж болно л да. Гэхдээ нэг төвхтэй юм байна л да. Ягаад гэвэл тийм хүн тэгж ажилт юмаа гэд хэлчих юм бол бүх хүн номоо бариад очих байх. Хэвлэгдсэн бүх номыг за энэ миний номыг явуулаач гэдэг. Тэгэхээр чин тэр хүний ажил гэхэд тэгээ чухал гэдгээ итгэж үнэмшүүлэх шаардлага гарах юм тийм. Тэгэхээр чин нөгөө хүний ажилд их төвөг болно одоо их төвөгтэй болно. Тэр бүх хүн ер нь зүгээр би одоо зүгээр надаар дамжуулаад хүмүүсийн ном бэлгэлж байгаа ном бол их олон байгаа шүү дээ. Тэгээ бодохлоор тэр хүний авах гэж байгаа ном дээр тэр хүмүүс бүгдээр очиод за энийг аваад гэх юм бол ажлын ачаалтанд л их хэцүү болно л да. Хоёрдугаарт нь өөр хүний үзэл бодол дундуур нь ороод их зөрчилдөөн болно тийм. Гэхдээ та бас танд хүмүүс янз бүрийн л ном өгч байгаа. Та тэрийг шүүдгүү. Би бол шүүдгүй. Би яагаад гэвэл тэр ном ингийн конгрессийн номын санд хадгалагдж байгаа ном бол дэлхийн хамгийн том номын сан, дэлхийн хамгийн аюулгүй номын сан гэдгээр Гиннесийн номд орсон. Ягаад хамгийн аюулгүй номын сан гэхэлэр бүгд номын 50% бүх юм чулуу. Та бүгдээр ингэ чулуугаар хийсэн. Хизэж чадахгүй тэр номын сан хизэж чадахгүй. Тэр нь бүр баталгаат. Тэм учраас хэдэн зуун мянган жил тэнд тавигдсан ном хадгалагдана. Тэм учраас надад тэр номоо тавиулж өгөөч гэж бэлгэлж байгаа хүний сэтгэлийг би боддсон юм л да. Яг гэвэл тэр хүнийг тэр номоо тавиулснараа тэнд үр ач хэдэн 100 мянган жил бүр одоо хэдэн 100 жилийн дараа үр ач нар нь харахад конгрессийн номын сан тэр хүн тэр зохиогчийн автор гэдэг нэрний дор тэр хүний нэртэй тэгээд хадгалагдаж байна гэсэн үг. За та яг ингэ сая хэлцснээрээ танд ном бэлгэлэх хүмүүсийн тоо эрс нэмэгдэнэ гэдэг тооцоо. Гэхдээ яг та тэгэл одоо тэгээд хэрвээ би өөр Монголд ирээд явхад эндээс ном авч явахад ихэцөө ном хүнд тэгээд 23 кг ачаач ерөөсөө 5-6 номоор дүүрчдэг. Хэрвээ өөртөө Америкийн нэгдсэн улс руу Вашингтон руу явуулж чадаад миний гарт бариулж чадах юм бол тэгвэл би тэрийг дуртай конгрессийн танисанд байршуулж чадна гэж хэлж байна. Ер нь тэгээд ерөнхий за тэр том асар том хамгаалалттай тэр дэлхийн цорын ганц номын санд Монгол ном ми эзэлж буй хувь бусад улсынхтай харьцуулахад ямар шүү вэ? Яг хуваар ярих юм бол өчүүхэн баг хуваар нь. Ягаад гэвэл одоо зөвхөн зохиолчдын гар бичмэл гэхэд л 400 саяар тоологдохоор ганц эдвч зохиол бүтээл гэхэд л 100 илүү саяар тоологдохоор хэдэн зуун сая дандаа тэгж ном саяар тоологдсон. За тэгээд та бодоод үз юу дэлхийн бүх хэлээр гарч байгаа бүх чухал номыг аавна гэж байна те. Дэлхийд нэг ойролцоогоор хэл шинжээчдийн тооцоолсноор 5-аас 6 мянган хэл байна гэдгийн 600 гэсэн 600 орчмоор ном хэвлэгдэх юм байна. Энэ дэлхийд 600 орчим хэлээр ном хэвлэгдэх. Тэр 600 хэлээр хэвлэгдэж байгаа бүх ном л баг шахуу очиж ийн гэсэн үг шүү дээ. Монголоос ном очиж ийна гэдэг чинь юу гэсэн үг вэхээр Азийн бусад бүх улсаас, Африкийн бусад бүх улсын ном очиж ийна гэсэн. Тэгэхээр яг хуваар тооцож ярих юм бол их өчүүхэн байгуулна. Гэхдээ гадаадд Монголоос хэлийн чандад байгаа Монгол судлалын бусад төвүүд болоод номын сангуудад байгаа Монгол номын цуглуулгатай харьцуулж тэгж тооцох юм бол үнэхээр сайн цуглуулгатай. Сая ер нь хуучин бол их олон жил нэг 83 ховор хуучин ном байна гэсэн нэг тодорхой тоотой явуулсан байхгүй. Тэгсэн чинь саяхан нэг Амстердамд байдаг нэг ховор хуучин ном эдлэлийн цуглуулагч хүн ерөөсөө тэр ажлаа хийхэ болоод тэгээд бүх ном ховор хуучин эдлээ үнэ хэлцүүлээ зарсан юм. Тэгээд тэр зархад тэр эдлүүд нь янз бүрийн тэр Аз судлалын эдлүүд нь музейн тэр явсан баг. Конгрессийн номын сан болохоор Монгол номуудыг бүгдийг авцсан. Тэгээд дахиад тэр соён бүсгийн Монгол номууд байж юу? Тийм тэр Европод ер нь тийм ховор хуучин цуглуулдаг хүмүүс их байдаг шүү дээ. Зөвхөн ном гэлтгүү тэгэл нөгөө зоос янз бүрийн бурхан гэж. Тэгээд 83 гэсэн тоо маань 83 болохоор их олон жил явсан тоо гэдэг нь саяхны хүртэл 83 номтой байсан. Гэхдээ ховор хуучин шүү дээ. Нөгөө Монгол бичгийн судрууд гэсэн үг шүү дээ. Тэр 83 нь яаж анх бий болсон гэхээр
хамгийн анх 1890-ад оны үед нэг Рокхилл гэж Америкийн хятад сууж байсан Америкийн дипломатч Монгол төв нутгаар аялаад явахдаа Монгол төв ном их цуглуулсан. Тэр хүн Монгол төвд номоо Конгрессийн намын санд бэлэглээд тэндээс үүсэлтэйгээр Конгрессийн намын сангийн хамгийн анхны Монгол төвд номын ховор хууч намын цуглуулга эхэлсэн. Тэгээд тэрний дараа Лауфер гэж эрдэмтэн өөрийнхөө цуглуулгыг өгөөд тэгээд нэг 83 ном гэсэн дөнгөж саяхныг одоо 3 жилийн өмнөх хүртэл 83 ном ховор хууч номтой байсан. Тэгээд сая миний хэлсэн тэр Амстердамын тэр цуглуулагч тэтгэвртэй гаргахад нь бүх ховор хууч Монгол номыг наваад ирсэн. Эргээд дахиад 100 гаруй тийм ховор эртний судрууд хүрээд ирчихсэн баг. Тэр нь одоо хамгийн сонирхолтой юм гэхээр каталогт орж амжааг байгаа. Тий, тэгээд би зөвхөн хагасаа дээр ажиллаж байгаа учраас тэр ирж байгаа дөнгөж төвөөс ирж байгаа орчин цагийн номнуудаа дөнгөж янзаж амжиж байгаа. Жаахан зав гараад нэг зав чөлөө нэг гараад нэг ахиухан цаг байх юм бол тэр ховрооч номнуудыг каталогт оруулна. Тэгэхээр тэндээс их сонь юм гарч ирэх хэрэгтэй. Энэ одоо их сони юм аа. Энэ ч одоо судалгааны хэрэглэгдэхүүн одоо маш том төв өв соёлын нууцыг задлах тийм судалгааны юм байна да гэд голч нь харалмаар юм шиг энд ингээл хадгалагдаад байж хаар хизээ нэгэн цагт хэрэглэнтэй л гэж бодхоос биш яг өнөөдөр тэнд олон зуун жилийн турш нууцч байж байгаа юм билүү гэж бодогдтгоо. Тэгээ яг эсэргээр гол харлах биш харин ч энд авчирсан новоодоо ингээ хадгалагдчихъя гэж бодохоор. За. Яг тэгвэл манайх ч одоо нүүдэлчин улс те нэгдүгürt нүүдэлчин соёл. За тэгэл бүх юмыг нүүдэлчин соёл руу жихэд яг 30-аад оны үед бид нэр өөрсдөө баахан ном судраа шатаага ажиллаа штэ. Дараа нь тэгэл 40-50-аад оны үед ч гэсэндээ тэгэл айл гэрээр байж байгаа л тэгэл нэг их цөөхөн ном үлдсэн тийм ээ. Яг улсын төв номын сан тэр судрагч гүрэлэн байгуулагдсанаас хойш маш сайн цуглуулга хийсэн. Тэдний цуглуулж чадаагүй тэр номууд бол их олон ном шатсан. Тэрнээс өмнө 10-аад оны үе за тэгээд 18 дугаар зууны үе 19 дугаар зууны үед бол тэр өстой тэр нүүдэлчний тэр соёлын нөлөөгөөр зөрөөсө хадгалж чадаагүй зөндөө юм байна. Тэгэхээр гадаадын номын сангуудад байгаа Монгол номын цуглуулга энэ дээр нэг талаас баярламаар юм байгаа юм. Яг тэгвэл тэд нар авчираад тэд нар аль хэдийн ингээд номыг хадгалдаг, энийг хадгалах хэрэгтэй гэдгийг мэдчихсэн учраас их сайн каталогжуулаад товёогжуулаад тэгээд хадгалчихсан. Тийм учраас баярлах юм юу гэхээр яг бүрэн бүтнээрээ байж байгаа. Ирээд харамсах юм бас байна. Харамсах юм саяны таны хэлдэг шиг ингээд хадгалагдаад байна. Нөгөө судлах хүн зөөхөн. Судлаач нь байхгүй. Ирж судалдаг хүн их зөөхөн. Ялангуяа одоо Конгрессийн номын сангийн Монгол ном хичнээн сайхан гэдэл байгаад байна. Яг Монгол судлаач, Монгол эрдэмтэд бид нар өөрсдөө уншиж судлах нь маш ховор. Америкийн Монгол судлаачид тэр номыг хэрэгжилж байна. Тэг яг Монгол залуучууд жишээлхэн бол нөгөө бидний багтаа уншиж ирсэн тэр ном одоо юуны багын тэр номнуудад бүгдээр л байж байгаа шүү дээ. Одоо Монгол романууд ч юм уу тий. Тэг Америкт байгаа Монгол залуучууд бол тэр жишээлбэл тэргэрс уншихгүй байна. Тэгээд тэрнээс болоод Монгол номын уншигч харьцангуй цөөхөн. Гэхдээ яах вэ? Яг юундаа хүрж байгаа юм л да нөгөө хүрх ёстой яг Монгол судлалын эрдэмтдтэй бол яг хүрээд байгаа. Эрдэмтэд ингэдэг байхгүй нэг өөр газараас одоо Питтсбургийн их сургуулийн монголч эрдэмтэн ч юм уу ажилласаа чөлөө аваад Конгрессийн номын санд сараар юм 2 сараар судалгааны ажил хийхдээ Монголд хэрэгтэй нүнүүд аваад үзчихдэг. За тэгэхээр бол харамсах, баярлах хоёр зэрэг сэтгэл юм байна. Тийм. Харин 50% юм байна. За. Таны тэр түрүүчээ ярьсан санаанд би мартахгүй тулд одоо асуух хэрэгтэй баха. Томас Жефферсон ерөнхийлөгч байхдаа хууль тогтоогчид зориулсан номын сан тэнд бүх юм байх хэвээр. Тэд нар бүх юмыг уншиж судалж мэдчих хэвээр гэжээ. Ер нь одоо хууль тогтоогчдын юмыг үзэж судалж байгаа асуудалд нухацтай хандж байгааг та өөрийн биеэр харж байгаа юу? Харж байгаа их унштай юм байна. Конгрессийн номын сан гэдэг нэр чинь Конгрессийн гишүүдэд анх зориулсан байсан. Одоо олон нийтийн номын сан болсон. Гэхдээ Конгрессийн номын сан гэдэг нэрээ хадгалж байгаа учраас Конгрессийн гишүүдэд зориулсан тусгай өрөөтэй. Тэр нь яг манай бидний ажилдаг Азийн судлалын номын сангийн яг эсрэг харсан нэг хонголд өгдөө. Нэг хонглоор яваад хоёр гарт тийш салдаг. Тэгээ яг тэр Монгол ном одоо манад зочноор Конгрессийн номын санд хүмүүс бүгдээр мэдж байгаа. Тэр хонголын үүдэнд нэг бичиг байд. Энэ хонгол руу зөвхөн Азийн тасгийн уншигч болоод Конгрессийн гишүүн орох хэрэгтэй гэдэг. Тийм тусгай. Тэгээд бид нар Азийн засгийн уншигч учраас би Монгол зочд аваад тэрийгээр их Монголын бардам ордог л да. Тэгээд баруун гарталд нэг том өрөө байж байгаа. Тэнд Конгрессийн гишүүд сууж ном уншдаг. Тэгээд
Тэгээд конгрессийн гишүүд ямар хууль батлах вэ гэдэг тэр баргаан болохоор яадаг вөхлөр бүх тэрийг баталж ирсэн түүх бүх юм тэр конгрессийн намсанд архивд хадгалахтай байж байгаа. Тийм учраас тэрийг ирж үзэж судалт юм байлээ. Маш их уншд юм байлээ. Тэгээд тэгэхээр эргэж чад нөгөө конгрессийнхаа танхимд, сенатынхаа танхимд маргалцсан ч гэсэн маргаан соёлтой үр дүнтэй ингэж байна гэж тэгж маргалцдаг тийм. Мэдлэг биш юм хэд мэдээлэлтэй байдаг байна. Би наадах чинь таны яриг сонсож хахад их хурлын танхимд их хурл одоо төрийн ордонд байдаг номын саннууданд харагдаад л байна л да. Орж исэн үү? Үгүй номын сан орсон л номын сан гэнэ үзээг. Номын сан байдаг үү? Би байдгийг ч мэдэхгүй. Би үнэлтэд хэлэхэд түр азан чи. Зүгээр ер нь улсын төв номын санд манай гишүүд хэр суудаг бол улсын. Би бас мэдэхгүй. А миний мэдэх ганцхан юм бол тэнд би чинь парламентын сурвалжлагч байлаа шүү дээ. Тийшээ ороод бас нэвтрүүлэг бэлтгэх гэл зөндөөл орж ирсэн. Тэнд бол ингээл дандаа л сууж идэг нэг ч гишүүн байгаагүй. Ингээд ингэсгээд орчихчих тийм ээ. Тэгтээ ороорой. Тэр тийшээ ороорой. За дараагийнхаа сэдв рүү хоёулаа орё. Хэл шинжлэлийн ухааны доктор гэж таны титрийн дээр албан тушаалыг чинь одоо ажил хашиж байгаа албаны чарт бичигдсэн байгаа л да. Тэгэд монгол хэлний тухай та их сонирхолтой өгүүлбэрүүд, нийтлэлүүд, дүгнэлтүүдэд бичих юм. 1998-аас 99 онд манай сэтгүүлч Туултай хамтраад үгийн уурхай гэдэг нэвтрүүлэг хүртэл энд хөтлөж ирсэн юм байна. Тэгэл одоо энэ монгол хэлээ аврыг монгол хэл маань мөхч ин гэдэг яриа л манай дэх байдаг. Гэтэл би яг тантай ярилцах хийхэд ерөөсөө үндэсний хэл аврах тухай ойлголт гэж юу юм гэсэн бүх дэлхийн хүн ярьд юм байна. ЮНЕСКО-гоос гаргасан бүр ийм юу гэдэг лээ? Нэрс байна. Жагсаалт. Тийм, жагсаалт байна. Одоо ингээд мөхөж байгаа хэлнүүдийн жагсаалт энэ төр гарсан байна. Энд ч одоо юу болоод байна? Энэ хэл мөхөх гэдэг процесс ингэж шуураад байна уу? Эсвэл шинэ хэл бий болоод байгаа юм? Эсвэл одоо бус гол хэлүүд ингээд уусгаад байна уу? Тэгээ ер нь бол гэхдээ яг монгол хэл л юу юуг мөхчих тэр жагсаалтанд ороогүй. Монгол хэл мөхөхгүй тэр нь хаа байсан тий. Тусгаар тогтносон улс байна. Тэгээ бид нар тэгээд яриад байгаа юм ингэж байна тий. Ерөнхийдөө бол тий. Ер нь бол ийм хоёр юмыг л зөрүүлж яг хэл шинжлэлийн нэг нарийн ойлголт ярих юм бол мөхөж байгаа хэл гэдгийн тэр нэг шалгуурууд нь байна л да. Тэр бол тустай. Монгол хэл бол тэрнээс бол хаа хамаагүй хол. Зүгээр нөгөө монгол хэлний хүмүүсийн одоогийн хүүхдүүдийн ярианы чадвар ч юм уу сэтгүүлчдийн хэл найруулгын ярьж бичиж байгаа чадвар ч юм уу энэ найруулга муудаж байгаа гадаад үг олноор орж иж байгаа гэдэг тэр нь уг нь бол тусдаа ярих юм байна л да. Тэр яриаг хүмүүс ярихдаа их имзэгдэг учраас тийм зөвнөөр одоо мөхлөө одоо юу гэдэг чинь те яг одоо нэг те нэг настай хүмүүс нэг бас одоо нэг те эрэлт юу юм одоо төвхлөө шүү гэж хүн ойлгодог ч те яг тэрнтэй л адилхан хүний сэтгэл зүйд илүү хүргэх үүднээс за одоо ерөөсөө монгол хэл мөхлөө шүү гэж яриад байгаа юм. Тэгэхээр зүгээр яг шилжсэн утгаар нь ерөөхдөө монгол хэлийг найруулга үгийн баялаг муудаж гин гэдгийг мөхөж байна гэдэг шилжсэн утгаар нь хэлж яах нөхөөс яг жинхэнэ хэл шинжлэлийн утгаар нь мөхж байгаа хэл бол байхгүй. Гэхдээ ерөнхийдөө монгол хэлний нийтийн олон нийтийн хэлний чадвар муудаж байгаа нь л ил харагдаж байна. Олон нийтийн. Юунаас болов? Энд дээр олон шалтгаан байдаг байх. За миний өөрийн ажиглалт бол энэ юунаас болсон. Миний хамгийн түрүүнд ажиглаж байгаа ажиглалт бол хуучин социализмын үед ч гэсэн их сайн ярьж чаддгүй буруу өчтөх хүн зөндөө байсан. Гинтхэн бүхэн бүгдээрээ гинтхэн алдаатай өчтөх хүмүүс гинтхэн арчилгаараа гот гараад ирсэн юм ерөөсөө биш. Хамгийн гол нь социализмын үед тэгж алдаатай бичдэг байсан хүмүүсийн алдаатай бичлэг нь хинт ч харагддаггүй байсан, хин ч мэддэггүй байсан. Яагаад одоо бид нар их имзэгдээд яагаад их эвгүй харагдаад байна вэ гэхээр одоо хүн болгон алдаатай бичдэгч вэ, боловсрол өгөөч вэ, хинч вэ одоо жиргэгээр ч юм уу, фэйсбүүкээр ч юм уу, за бүр тэр байтугай бүр вебсайтаар. За бүр төвийн сонин хэвлэлд хүртэл юмаа бичих эрхэн нээлттэй болсон. Тэгэхээр тэр болон ингээд хүний нүдэнд харагдаад байхаар гинтхэн их олон хүн гинтхэн бүгдээр алдаад байгаа юм шиг хүмүүст харагдаад байна л да. Түүнээс биш ер нь аль ч нийгэмд алддаг хүн зөндөл байсан байгаа. Тэгэхээр тэгж харагдаад байх эхэлсэн нь
Нэг талаар бүх нийгэмтийн хүн байдаг гэд адилхан гэж бодох боловч нөгөө талаар хүний нөгөө бичгийн соёл харснараа сурдаг. Тэгэхээр олон буруу юмыг хараад байхлаар нөгөө хүмүүст нь эргэж муугар нөлөөлөө. Тэгээ нөгөө мухар эргүүлэг гэдэг юм болчиход байна л да. Мухар эргүүлэгт орчихсон. Буруу юм бичдэг хүн бичих хэрэгтэй. Тэр чинь хүний эрхийн үүднээс чи юм бичиж болохгүй, чи хэвлэн нийтэлж болохгүй гэдэг болохгүй. Хүн ирэхээрээ хэвлэн нийтэлж байна. Хэвлэн нийтэлж байгааг нь харж байна. Харахлаараа буруу нөлөөлж байна. Эргээ буруу учиж байна гэдэг ингээ мухар эргүүлэг болчиход байна. Миний ажиглалтаар бол. Гэхдээ мэдээж эрг нарийн судлах хэрэгтэй л дээ. Яг судалгаагүйгээр статистик тоо баримтгүйгээр яг энэний судалгаа гэдээ бас шууд хэлж бас болохгүй. Тийм. Гэхдээ яг энэний судалгаа гэдгийг хэлэх нь гол биш юм. Одоо бид нэр яах ёстой вэ гэдэг дээр л бодмоор байгаа. Худлаалнах завинсан улсууд байгаад бичгийн чадваргүй гэж хэн нэгээ доромжлоод өнгөрөөд л байх шиг. Хамгийн түрүүний ээлжинд зөв бичиж сурыг гэвэл Монгол одоо бүгдээрээ бүхний төрөө зөв бичиж гэвэл хамгийн түрүүний ээлжинд хувь хүн бүр өөрсдөө тойл бичиг хэрэгэлдэг тэр соёлд суралцах хэрэгтэй. Бидний их олон алдаа эндэгдэл буруу юм Монгол хүн ерөөсөө тойл бичиг хэрэглэж сураагүй бас болж байгаа. Дамжсран Осор багш нарын 1983 онд гаргасан Монгол Төсгийн зөв бичих дүрмийн тойл гэдэг жижигхэн ингээд төрөлжин тойл явж байгаа. Тэрийг ч одоо олон дахин хэлээ, хэлний зөвлөөсч хэллээ, өмнөх засагч хэллээ, энэ засагч хэллээ. Энэ тойл хүчнтэй шүү гэдэг хэлээл байгаа. Тэгээ хүмүүс тэр тойлыг ер нь нэг ч удаа нээж үздэг. Хүмүүс юу гэж боддог вэ гэхээр ихэнх хувь хүмүүс өөрийнхөө бичдгийг зөв гэж боддог. Тэгэл маргалдаад энэ хоорондоо. Энэ миний зөв, энэ миний. Энд миний би их олон улсад очиж үзээгүй. Гэхдээ миний очиж үзсэн улсуудаас зөвхөн Монголд л байна. Америкт бол хичнээн мундаг эрдэмтэн байлаа гэхэд хажуудаа заавал толтой. Эргэлзэх юм бол толио хардаг. Ерөөсөө минийх чинийх зүг гэж хоорондоо маргалдах юм ерөөсөө авахгүй. Нөгөө толио хараад энэ дээр ингэж байж байна гэж. Манайд бидний их олон зуун жилийн тэр тойл хэрэгэлж сураагүй тэр уламжлал одоо хүртэл явж байгаа. Ерөөсөө толио нэг л энэ тойл дээр ингэж байна. Тийм учраас энэ яг л маргааныг цэглэж би нэг 100-аатай шинжилгээд нэг бүлгэн ажиллуулт юм да. Тэрэн дээр гарч байгаа маргаан ерөөсөө хичнээн хилээд нэмэргүй. Дамжин сурангаа хаар явж байгаа штэ. Дамжин сурангаа толь чи энэ байна. Энэ толин дээр ингэж байна гэх. Тэгэл зогсчих байхгүй тэр яг л тэр толийг л даа. Тэхгүй. Үгүй би энэ багтаа ингэж зурсан. Манай багш ингэж заасан. Энэ хизээ нэг ингэж өөрчилж өг. Үгүй энэ дамжин сурангаа байна харуулаад авах төрөл ерөөсөө үнэмшгүй. Өөрийнхөө л зөв гэж боддог. Яас хийцэн бэ? Нийтдээ юм шиг тий. Өөртөө ихтгэлтэй л гэсэн үг хүмүүс. Энэ би нүний бишдэг зөв гэж бодоод байна гэхээр хитрхи ихтгэлтэй. Тэгээ тайлбарлаад ойлгохгүй. Гэхдээ тэгэхэд ингээд дээ штэ. Энд чинь бас нэг тийм өөртөө ихтгэлтэй гэхээсээ илүү бид нар чи одоо нэг тийм л маргажил хийвэл болчих гээд байгаа юм шиг оргиол. Одоо сайн нэг дөрвөн үсгний тухай юу болваа? Харин тэр дөрвөн үсгийг хасах тэр тухай маргамсаа. Тэр ер нь юу болсныг мэдэгдэж амжилгүйгээр тэгээд харагдлаа ш тэр төсөл. Тэр уг нь миний бодлоор бол тэр их зөв юм явж ирсэн. Би бол энэ дамжсрангаан дүрмээр яг ингээд зөв бичиж болно гэд дамжсрангаан дүрмийг хүмүүрч одоо тэр яаж зөв бичдгийг нь дандаа тайлбарладаг хүн л дээ. Гэхдээ дамжсрангаан дүрмийг өөрчлөх нь зүйтэй гэж боддتي. Тэгвэл тэр нь өөр асуудал. Өөрчлөх нь зөв гэдэг нэг юм ярихлаар нөгөө нэг одоо буруу бичиж байгаа хүмүүс миний зөв юм байна гэх гээд байдаг байхгүй. Үгүй ээ та нар буруу бичиж байна. Дамжсрангаан дүрмээр зөв бичиж болно. Тэр нь гэхдээ өөрчлөлбөл ингэж өөрчлөмөр байна гэдэг. Тэгээд тэр дөрвөн үсгийг одоо өөрчлөх нь уг нь бол зөвлөлт төсөл байсан юм л да. Дамжсрангаан өөрийнх нь хэлсэг байт юм л да. Энэ хизээ нэгэн цагт энэ дүрмийг ер нь цаашдаа боловсронгуй болгож яваараа гэж захисан захиас байдэ. Тэгээд Эренчингой дамжсрангуйг шүүмжлээд ахаар Эренчингой шүүмжлэхдээ нэг одоо бүр тийм муу гутал шиг те урагдж норсон муу гутал шиг юм дүрм байна гэж шүүмжилсэн нэг тийм хүртэл нэг хувийн яриад байхгүй. Тэгт Эренчингой дамжсрангуй өөрөө хэлжсэн. Тийм ээ тийм би тэрийг хүлээмжшээр миний зохиосон дүрм нэг урагдж норсон гутал шиг те. Гэхдээ хөлнөцгөн явж байхаар дараагийн шинэ гутлаа автлаа. Энийг өмсөж явж байхаас аргагүй гэж. Тэгэхээр би одоо яг энэ тэр дүрм дээр маргалддаг хүмүүст бол миний өөрийнхөө би хувийн үзэл бодлоо хэлэхэд маргалдаад ах хэрэг байхгүй. Тэр хуучин муу гутал өмсөж хөлнөцгөн байснаас тэр гутлаа яг дамжсрангаа хэлснээр тэр гутлаа өмсөж тэ. Тэр гутал чинь байж байгаа нөгөө жижигхэн дөрвөлжинтэй. Тэгээд болоо тэр харин тэр гутлыг шинжилье, шинэ гутал хий гэдэг чинь зөв байхгүй. Тэрийг үг нь зөв. Тэр олон нийт тэрийг хүлээж авахд их хэцүү. Тэрийг улс төртөө маргаад харин тэгээд байна. Тэгээд тэрийг оруулж ирэхэд маш их зоригтой улс төрийн хүч хэрэгтэй. Яг гэвэл тэрийг зөв бичгийн дүрмийг өөрчилснөөр тэр өөрчилсөн яг өөрчилж явах үеийн засаг ямар ч засаг байсан нэр хүнд нь нав сун тэрийгээр улс төрийн тоглолтын хүмүүс маш их шүүмжлэн тэрөөсөө авах аргагүй болно. Гэхдээ алс ирээдүйдээ зөв бичгийн дүрм илүү сайжирсан бол
150 100 жилийн дараа илүү сайжрал болно. Хүлээж яхаараа тэр нэг ишчээ хатуугийн тэмдэг энэ тэрийг авсны төлөө улс төрийн намын нэр унана гэж. Унаа сая бүр яг тэр за 4 хэсэг за тэр харагдаад байна уу? Бүр унаж эхлээд бүр айгаад зүйлдээ бүр тэр төслөө гэж таадаг гэж дүгнж байгаа юм байна. Гаргаж үзүүлээчгүй бүр хаалж зүйлдээ бүр айгаад. Ийм дүрэн байсан юм а гэж гаргаж үзүүлэхгүй зөнгөж энэ дүрэн үсгийг хасах нь штэ гэдэг дөнгөж яриа эхлээл тэгэл ингээл галаа болцсон. Тэгэл хүмүүс зарим хүмүүс эдгээр энэ үсгийн дүрмээр ингэж оролдож байгаад ардуур нь уран болох гэж байгаа гэсэн нэг тайлбар байсан. Энэний ардуур ингэж ийм идэх гэж байгаа, ингэж гэл улс төрийн нэг бүхэл юмнуудыг дөрөөсөө энэгээр ингэж шалтгаалж ард түмний энэ үзэл бодлогч гэдэг юм анхаарлыг ийш нь зарниулж байгаад ингэж дайраал. Тэгэн гут нөгөө улс төрч чинь дараагийнхаа сонгуулийг бодсон байгаа зү. Тэгэл ерөөсөө за энийг дамжахгүй болохгүй юм байна гэдэг. Угаасаа зөвхөн энэ засгийн үед ч биш, зөвхөн ардчлалын үед ч биш. Ерөөсөө социализмын үед хүртэл ийм үгээсээ үүлэн нэрсэн хүн үсгийн дүрмээр оролдоно гэж. Үүлэн нэрсэн хүн үсгийн дүрмээр оролдоно гэж. Үсгийн дүрмээр оролдоод энийг ерэн сэнчлээ, энийг буруу байна гэсэн бүх хүн хэлмэгддэг, бүх хүн хэцүү байдалд ордог гэсэн тийм. 90-гоогоос ахуулаад манай академич төмөртөгөө гэсэн тэгээд бодиттой жишээнүүд байт. Тэгээс үлдээ ер нь хүн тийшээ орохоос ер нь айдаг болсон. За энэ буруу байна да, нишчээр нь эвгүүдээ гэл тэх юм бол их сонин тайлбартай биш дээ. Яагаад гэж байгаад юм байж гэл. Тэгээд яах юм одоо тийм үг байдیں۔ Ер нь тийм юм гинлээгээд ах юм бол нөгөө шинэ гутал чи хизээ шинэ гутал. Харин тийм учраас харин миний бодлоор бол ингэж байгаа юм л да. Ир зэрэг гаргаад. Одоо нэг ганц улс төрч ч юм уу, нэг улс төрч ч юм уу. За нэг улс төрч барахгүй байх. Нэг улс төрийн нам ир зэрэг гаргаад 50 жил, 100 жилийн дараах хэлээ бодоод тийм ээ. Одоогийн дүрмд байгаа энэ маш их хэцүү дүрмүүдийг хэлбэршүүлэн монгол хэлэнд болохгүй байгаануудыг янзлах хэрэгтэй. Янзлахдаа маш их зориг гаргаад янзлсан хүн бол түрүүнийг хэлснээр нэр хүндэл асар унаа тэрийг юутаач холбож магадгүй янз бүрийн юмтай холбоод янз бүрийн одоо шашинтай ч юм уу холбоод он тэгхтээ энийг заавал уг нь бол шинжлэх хэрэгтэй байгаа. Яг энэвэрээ яваад ч болохгүй. Энэ хатуу зүйлийн тэмдэг тэр хичнээн хүмүүс алдаж байна. Нишчээ гэж хэрэггүй юм те. Одоо тийм учраас яг тийм улс төрийн зориг л хэрэгтэй юм л да. Өөрөө дараа одоо би нэг дараа жилийнхаа сонгуулийг болио бодохгүйгээ гэдэг. Энийг заавал Монгол хэлээ бодъё гэж. Улс төрийн зоригуудаа одоо тэгэд наад эн чинь бид нар чинь одоо эрдэмтэн судлаачтай сонсъё гэдэг үг чинь манай улс төрч болгоны үгнээс амнаас ундаг үг шүү дээ. Тэрэн дээр нь яхад баг эрдэмтэн судлаачтай маань зориг гэж хэлж болохгүй юм уу? Эрдэмтэн судлаачнаас яг юугаа гаргаад өгчөж болно л доо. Эрдэмтэн судлаач нарын зориг гэж нэрээ бүр яг тэгсэн тэр тодорхой манай хамгийн шилдэг эрдэмтэд тэр дүрмийн төслийг боловсруулаад явж байсан байхгүй юу? Тэр ишчээмшчийг нь асаад ишчээгөө. Тэгсэн чинь нөгөө дүлөр чинь бүр дайраад. Ямар ч зоригтой хүн сэтгэлээр унахаар юм байлээ. Утас мутсанд нь занал хэлсэн, зурвсан тэрээр зэ. Хятадын ирлээд энэ төр гэд. Тэрэн зөвхөн юугаа одоо зөв бичгийн дүрмийг шинжилж засварлахын төлөө шүү дээ. Тэгэхээр хүн чинь эрдээсээ тийм рүү орохоос их хайдаг. Нөгөө л социализмын үүлэн ирсэн хүн үсгийн дүрмээр оролддог нь яг хэвээрээ. Тэр ярьцлагаас хүмүүс энэ үгийг л чэйжлээд дуусах үү. Тийшээгээ ер нь ороод хэрэггүй юм байл гэж бодохоор. Юугаас ингэж боддог. Хүн ер нь дассан юмдаа их шинжилэл гэдэг юм хүн ер нь дургүй байт юм байна. Хүний ингээд нүдэнд ч тэр тархинд ч тэр дассан тэр хэдэн үсэг 35 үсэг гэдэг тэр ингээд багаасаа сурсан юм ингээд тархинд ингээд хадаатай. Тэгэд ямар ч хэрэггүйсэн ч юм аахгүй. Ишчээ огт хэрэгэлдэггүйсэн ч юм аахгүй. Тэрийг нь авчин 34 болгоч нэхэр ингээд зүрхэнд нэг юм байгаад байт юм байна л да. Тэгэд хамгийн түрүүний хүний хариу үйлдэл юу байдаг вэ гэхээр их хэлийн маань нэвдэх гэж байна. Энэ хэдэн эрдэмтэн нэртэй их хэлийн маань нэвдэх гэж байна гэл. Нэг хүн тийм ингээл гал асаачих юм бол нөгөөдөл нь энэ яагаад энэ хүмүүс их хэлийн маань нэвдэх гэж байгаа гэдэг хүн их хэлийн эвдэнэхээр одоо ялангуяа эх орноо бодох хүмүүстэй юу болоод ямар дүрм зохиогоод яагаад амь сүрэн ямар дүрм зохиогоод яагаад энэ гээгдэх шиг гэдэг нь юу юм яагаад гэдэг нь тохиор огт бодохгүй өөрөөсөө нэрээ нийтэн хүн их хэлийн маань нэвдэх гэж байгаа юм шиг л тэгэл дайрчдаг. Тэгэхээр энэ сүүлийн олон нийтийн сүлжээ гэдэг юм гарснаас хойш олон нийтээр тэр цахим дээрлэхэл гэж одоо яриад байна шүү дээ. Тэр цахим дээрлэхэл гэдэг юм гарснаас хойш хүн рүү тэгж бүгдээрээ тэгж дайрч айлгадаг. Ийм юмнаас болоод тэр нь ялангуяа өсгийн дүрмээр бол өсгийн дүрмээр олон мэрэгжлийн биш хүмүүс орж ирэх ярьж их дуртай байдаг. Хүмүүс хуулиарч нэг шүүмжлэх дуртай байдаг. Тийм юм дээр болохоор одоо судлаач нарын бол одоо миний бодлоор тэр эрдэмтэд дахиад тэрийг оруулахад бол айсан л байгаа. Гүн ч одоо за та
бусад улс орны жишээг хэр мэдгийг мэдэхгүй байна. Гүн ч одоо тэгэл эн чин хэл гэдэг чинь дүрм гэдэг чинь цаг хугацаагаараа шинжлэгдээд боловсролгүй болоод явдаг байлгүй дээ. Бид нар одоо тэгээд их хэлмээг нэвдэх гэж гэсэн хүн болгоноос айгаад одоо ингэ байгаад тах уу? Харин тэгж л болохгүй юм билээ. Ер нь бол юу дуусахгүй. Хизээч шүүмжлэл хизээч дуусахгүй, асуудал хизээч дуусахгүй. Тийм учраас аль ч засаггүй эрдэмтдээ яг хийх гэсэн юм хийх гэж явахаас аргагүй юм билээ. Жишээлх юм бол одоо ингэж байгаа шүү дээ. Одоо юу гэдэг юм. За доорох гэдэг нэг зарим хүн бичдэг байлаа. Доорхыг гээд ардаа ийтэй зарим хүн бичдэг байлаа. За зарим нь одоо зөөлний тэмдэгтээ доорох гэж бичдэг байлаа. Ингээд буруу янз бүрээр өөр ингээд сурцсан. Тэгэхээр аль нэг нь хэрэгтэй болно да. Аль нэгийг нь барьж дүрм зохионо да. Тэгэхээр доорох гээд ардаа ийтэй бичдгээр нь журмалчих юм бол нөгөө ийгүү бичдгүүд нь яагаад их хэлээр минь яагаад хэн доромжлоод хэн ингэж тэмцэн. За тэгвэл болио тэгвэл их хэлэндээ их та нарын хайртай минь тэгвэл энэ ийгүүгээр нь ингээд журмалч их юм бол нөгөө ийтэй бичдгүүд нь яг адилхан юм ярихгүй. Яагаад ингээд их хэлээ минь ингээд өөрчлөөд байна. Миний багтаа сурснаа яагаад хэн ингэж өөрчлөөд идэв. Хэн мэдэмхийг ингээд өөрчилж идэв юм гээд хүмүүсийн яг тийм. Тэгэхээр ер нь тэгэхгүй зүгээр өөрсдийнх нь бичдгээр нь аяндаа өөртөө зэгсрэг гэдээ хайчих юм бол бас шүүмжлэн. Энийгээ зэгцлээч гэдэг ингээд тийм. Энэ ингээд хүн болго өөрөөр дураар авчиад байна гэдэг. Тэгэхээр ер нь энэ шүүмжлэл хийжээч тасрахгүй. Тэгээд аль нэгээр нь журмлахаар нөгөөхөр нь бичдэг хүмүүсийн гомдол хийжээч тасрахгүй. Одоо урт хичнээн тайлбарлаад тэр зугаатай шинжил гэдэг бүлгэн дээр нэмэргүй билээ. Тайлбарлаад нэмэргүй. Тэгэхээр ер нь юу яах ёстой вэ гэхээр их зөрөгтэй зүгээр л тэр шинжилгээг тэр үсгийн дүрмийн шинжилэл хиймээр байвал яг одоо байгаа хамгийн саяны түрүүний тэр дүрмийг зохиосон мондгуудыгаа байгаа дээр яг тэр хилэндээ одоо илүү зөгцсөн дүрмээ хийлгээд тэгээд яг шууд тэр шинжилбэрээ үйл шинжилэх хэрэгтэй. Та сая тэр аяндаа зэгсрэх тухай ярьчлаа шүү дээ. Энэ таны докторийн сэдв шүү дээ. Тий. Их сонин үг санагцаа над. Та сая өөрөө хэлжлээ л дээ. Аяндаа зэгсрэх процесс үлээ. Аяндаа зэгсрэх тогтолцоо. Тогтолцоо тий. Энэ ийм юм байт юм уу? Би хэл шинжилэлд энэ байгалийн ухаанд хэрэглэгдээд их олон жил болж байгаа. Миний хийсэн хэл шинжилэлд Монголын хэл шинжилэлд оруулж ирсэн нэг юм бол энэ аяндаа зэгсрэх тогтолцооны онолыг Монгол хэл шинжилэлд анх оруулж ирсэн. Тэгэхээр энэ тогтолцооны онол их сонирхолтой. Ялангуяа хэлэн дээр бол хэл шинжээч бол одоо бид нар одоо үсгийн дүрм гэж яриад байхаас үсгийн дүрм бол зохиомол юм. Бид нар өөрсдөө хоорондоо ярьж байгаад за энэ их шгийг ингэх юм бол эсхээгийн араас тээч орвол их шиг хэрэггүй байж гэдэг юм уу те. Үгүй бол эсхээгийн араас тээч орвол их шигтэй бас байж болно шүү дээ. Тэр зөв бичгийн дүрм гэдэг чинь хүмүүсийн тохиролцоо хоорондоо. Тэгэл тэргээрээ тохиролцоол энэгээрээ тохироод явна. Тэр зохиомол юм байна. Хэлний дотоод зүй зохицолч хэлэх юм бол одоо юу гэдэг аав өчигдөр хөдөөнөөс ирлээ гэхэд хөдөө ирлээ гэдэг хоёрын хооронд гарахын тайлгалын тэр өөс гэдэг холбож байгаа гэдэг юм уу. Энэ хэлний энэ дотоод зүй тогтол нь болохоор тэрийг хэл шинжээч хүн зохиодгоо. Энэ байгалийн хууль шиг цаанаасаа байж байгаа юм байна. Энэ зүй тогтол яадаг вэ гэхээр хэрэглэгчдийн хэрэгжилж байгаа процессноос хамаарат аяндаа зэгцэрж яадаг. Аяндаа зэгцэрдэг. Жишээлх юм бол хэдхэн жилийн өмнө буруу байсан юм. 100 хэдхэн жил гэдэг нь хэл шинжиллийн хувьд бол 100 жилээр яригдана л да тийм. Тэгэж нас нь хэлний нас бол тэгэж явагдана. Тэгэхээр 100 жилийн өмнө буруу байсан юм одоо ингээд зөв болчих жишээтэй. Тэр нь яг аяндаа зэгсэрж ийн гэсэн үг. Зарим нөхцөл ингээд жишээлх юм бол өх орчхын ялгал танд гэдэг байсан бас танаа гэж хэлдэг байсан тийм. Одоо танаа гэдэг нь бас байж л байна л да. Тэгвэл хотноо хотод ч гэдэг юм уу тийм. Тэгэхээр ингээд нэг адилхан утгатай хоёр нөхцөл ингээд байхаар хоорондоо тэмцэл болдог. Тэрийг нь хэлний шинжээч хүн энийг нь хэрэгэл бичлэгийг хэрэглэж хэл шинжээч ерөөсөө шийддэггүй. Тэр зөрчил өөрөө дотроо яваад өөрөө шалгарлынхаа хуулиар яваад өх орчхын ялгалын дээн илүү ялаад үлдчихдэг. Нөгөөдхөө хэрэглээс шахдаг. Ингээд дотроо өөрөө аяндаа зэгцэрэн заримдаа хураагдана, цөөрнө, заримдаа шинэ хэлбэр нэмнэ. Тэгээд ингээд нэг хэлний үеийг нэг органик процесс өөрөө тийм. Тэгээд нэг үеийг харахаар дандаа тийм задлаг хэлбэрүүд ингэж ихс болсон. Дараагийн нэг үед нь дандаа нийлэг хэлбэрүүд ингэж эргэж бий болсон гэдэг. Ингээд тэр ингээд тогтолцоог аяндаа зэгсрэх тогтолцоо гэж байгаа юм. Би нэг юм боддөг юм а. Заримдаа би одоо энэ залуу сэтгүүлчдийг заримдаа тэр үгийг хэлэхээр их игдүүцэж ууралдаг хүн л дээ. Хин нэгэн улс төрч хизээ нэгэн юунд чамирхаад нилээд их гэдэг утгатай үгийг нилээдгүйгээд хэрэгжилчлээ. Одоо тэгсэн ингээд ерөөсө толгой дараалан хүмүүс тэрийг хэрэгжилж байна. Гэхдээ тэр энэ чинь наад органик процесст чи ороод байна уу? Нилээдгүй гэхэлэр гой сонсогдоод байгаа юм яагаад байгаа? Энэ яагаад ийм хачин чамирхал ингээд амар муухай халдвартай байд юм бэ? Ер нь хэл тэгж вирустж
явдаг юм байна. Вирустад. Одоо англи хэлний дөрвөн бус үйл өгнүүд гэдэг гэхдээ одоо ингээл англи хэлний бүх ихэнх үйл өгнүүд л өнгөрсөн цагийн үйл өгнүүд ED гэдгээр төгсдөг болж эхэлж байна л да. 16 дугаар зууны үеийн англи хэл гэхэлэр одоо баг бүх үйл өг дөрвөн бус байсан. Өнгөрсөн цагийн дандаа өөр өөр байсан. Тэгэхээр ED гэж хэлэхэд илүү амархан байна. Өнгөрсөн цагийг ED-гэр гэдэг амархан юм нь вирус шиг ингэж тардаг ингээд идэдэг. Тэгээд вирус шиг тарж тэгэж идэж байгаа юм их олон жилийн дараа өөрөө нөгөө гажих тохиолдол байсан юм, буруу байсан юм зүв болоод хэвчдэг. Гэтэ тэрийг нь барьж идэг нэг юм байх хэвээр. Тэрний эсрэг ярианы хэлний эсрэг юу барьж идэг гэхэлэр бичгийн хэл барьж идэг. Тэгэхээр ярианы хэл бол ингээд хүмүүс янз бүрээр буруу зөв ярина, урд хойно хамаагүй оруулж ярина тийм ээ. Тэгээд ингээд их олон этгээд үгхүлэн мэлэг гараад ингэж яваад байна. Бичгийн хэл бол их тогтмол байх хэвээр. Бичгийн хэл их сайнараа тогтмол цэврээр байх хэвээр. Бичгийн хэл нөгөө ийш тийшээ тэнж явчих гээд байгаа ярианы хэлийг чинь эргүүлээд л хэмжээдэг. Нөгөө модонд орол нэг хүмүүлгний ярьж идэг байсан нэг юм чинь 2-3 жилийн дараа мартагдаал бичгийн хэлний нөгөө яг хിവэрээ ингээд тэгээ бичгийн хэл голоо бариад яваад байгаа хэвээр байхгүй. Тэгэхээр энэ нийлээдгүй гэдэг бол яа харахгүй буруу. Маш их буруу юм байна. Тэгээд яг ганц хоёр хүн тэгээд ярьж байгааг үг нь тэр нь бол хамаагүй боловч уг нь бичгрүүл оруулж болохгүй. Хэрэг бичггүй оруулахгүй бол бичиг рүү орчих юм бол тэгээд их жинхэнэ монгол хэлний зүйл тус зөрчигч л гэсэн. Энийг одоо хэн хянаж яах юм бэ? Одоо би нэргүй орчуулагч зохиож шүү дээ. Тэгээ би төрийн хэлний зөвлөлийн нарийн бичгийн дарга багт нь би ярилцчихсан. Одоо тэгээд энийг чинь нэг хянжаадаг. Одоо нэгэд главлит гэж юм чи байхгүй болцсон юм чинь тэр бичгийн хэлний чинь тогтвортой тэр вирусээс нь ингээд дархлааг нь бий болгож идэг юм чинь тэгээд хин хийх юм бэ энийг? Одоо тэр юугаар бол хэлний төрийн хэлний хууль шинэ хууль гарсан шүү дээ. Төрийн засгийн гуравд Батчимэг тэргүүтэй гишүүдийн. Тэр хуулийг одоо яг хэрэгжүүлмээр байгаа. Тэр хуулийг яг хэрэгжүүлж эхлэвэл тэр стадер главлитийн үүргийг тэгтээ үзэл суртлын талаас биш хэлнийхэн талаас төрийн хэлний зөвлөл тэрийг хянж явах хэрэгтэй. Төрийн хэлний зөвлөл одоо гарч байгаа сонин хэвлэлийн тэр алдааг хянана торгох заалт байсан баг шүү нэрэ. Тэгээ торгуулийн арга хэмжээ авахгүй бол дараагийн шатанд орно. Тэгэхээр байн яг иймэрхүү маягийн арга хэмжээг оруулж ирэхгүй бол тэг хин л байн торгуулаад авахыг хүсгөө олон дахин торгуулаад автагдаад байх юм бол бүр тэгэхээр нөгөө тойл бичгээ хажуудаа тавина. Тойл бичгээ хажуудаа тавина. Яг тойл тийм ерөөсөө л тэрэн дээр маргалаад байх юм байхгүй. Манай багш ингэж заасан гэд хэний ч ямар ч муу багш нарыг юу заасан бидний тэрийг яаж шийдэх юм бэ те. Нөгөө тойлол гарна шүү дээ. Тойлоо эргүүлээл. Тэгэл энэ дамжсрангуун тойлыг барьж байгаа бид нар те. Тэгээд энэ тойлоод эргүүлээд заахаар ингэж үчих хэрэгтэй байна. Танаас нь бас ингэж үчих хэрэгтэй. Телевиз олон нийтийн ариуд телевиз бүгдээр яг адилхан. Доогуур урсж байгаа бичээс театрууд яг л энийг л дагах хэрэгтэй гэж. Тэгээд одоо тэгтээ яг эхнээсээ эхэлж байгаа хаа. Миний бодлоор одоо төрийн хэлний зөвлөл миний саяны сонссноор байгуулагдаад бүрэлдэхүүнтэйгээ болоод одоо л ажиллаж эхлэж байгаа баг. Ер нь бол ихтэй Туркэд бол тэр дил дүрм курмо гэдэг нэг хэлний зөвлөл гэсэн байгууллага их хүчтэй ажилладаг шүү дээ. Одоо нөгөө одоо манай нөгөө мэрэгжлийн хяналтынхан энтэнд очиж айлгалаа хичээлээ гэдэг шиг л ерөөхдөө юугаа айлгана энийг зас ингэж хэрэглэхгүй гэдэг. Гадаад үгний орчуулгыг хүртэл ингэж орчуул гэдэг. Бид нар одоо энэ орчуулгын номнуудыг одоо уншихад чинь бараг нүд өвдөж штэ заримдаа ч. Ер нь муу орчуулгатай ном ингэж эхний удас яваад л болчих юм бэл. Явж ихгүй. Тэр чинь тэр орчуулагч зүгээр л нэг талаар тэр уншигчийг хохирож ийн нөгөө талаар тэр орчуулсан тэр уг зохиолч нь хичнээн мундаг сайхан гадаадын хичнээн сайхан зохиолж байсан. Тэрийг бас хамтаарч штэ. Тийм байх. Эренчингой Марк Твений махын эдчтэй гэдэг шиг. Нэвтрүүлгийн маань цаг дуусах төгчжээ. Тэгэхээр цаг зав гаргаад богино хугацаанд Монголд байхдаа бас нэвтрүүлгийн урилгыг хүлээж аваад энд ярилцсан танд баярлалаа. Тэгээ би төгсгөлд нь 10 хэдэн жил Америкт амьдраад Монголынхаа хэл соёлын тухай санаа зовоод тэрний төлөө чадвархнаа хийж явж байгаа хүн ингээд Монгол дээрээ уулзаад тэр оюутан залуучуудтай 10 жилийн хүүхдүүдтэй ч уулзаад явах шиг болж байна те. Ингээд яг бодогдсон дүгнэлтээ нэг хэлээд одоо өнөө маргаашгүй явах гэж штэ. Нэг ингмээр л байна да монголчууд минь гэдэг утгаараа бодогдсон юмнасаа хуваалцаач. За тийм би одоо ихтэй сургуулиудаар лекц үзлээ, багш нартай уулзлаа. Тэгээд миний одоо яг хэлмээр санагдаж байгаа юм гэвэл ер нь би ч одоо хэл шинжил судлыг гэж их нэг хэсэг их дээшээ их том юм бодож явсан байлээ.
Тэгээ судлаач нар нөхдөдөө хандаж хэлэхэд бол тэр бүргэж тэгж том онлын хилшинжил гэж явахаар ерөөсөн энэ улс орон энэ нийтийн боловсрол өсөг өвчгийн боловсрол гэдэг юм чинь ерөөсөө их модчиж жоохон доош орж газар руу бууж ядахна тэр зөв бичгийн дүрмийн зөв бичих нь хамгийн анхан шатны найруулах хүүхдүүдийг найруулан бичих чадвар тэр юм руугаа оръё. Дунд сургуулийн монгол хэлний хичээл гэж бүр том онол өгүүлбэрийн гишүүн өгүүлэгдэхүүн өгүүлбэрийн тухай яхаас илүү ядаж тэр хүүхдүүдийг ярьдаг бичдэг хамгийн суур боловсролыг нь дээшлүүлээ. Бүр тэгтээ ер нь их нэлээд доош орсон харагдчихлаа л да. Нөгөө бас нэг зүйл нь юу харгасан гэхээр олон боловсролын байгууллагаар орлоо. Багш нар өөрсдөө их хүмүүжлэлтэй үлгэрч бай. Миний нүдэнд хамгийн их туссан зүйл бол бас багш нар эцэг эхчүүд байна. Одоогийн эцэг эхчүүд залуу эцэг эхчүүд өөрсдөө их хүмүүжлэгөө. Багш нар маань өөрсдөө хүмүүжлэг байна. Тэгэхээр яаж хүмүүжлэггүй юу боловсралгүй юу? Аль аль нь хүмүүжлэгөө. Тэгээ яг боловсрал байгаах би боловсралтай байх ер нь бол одоо орчин үед нийгэмд одоо юу дуртайгаа уншаад их чаддаг болсон байх. Тийм боловсрал бол нүдэн дээр шууд харагдахгүй хүмүүжлэг бол харагдаад байгаа. Тий харагдаж байна тий. Тэгэхээр эцэг эхчүүд өөрсдөө хүмүүжлэг байхаар хүүхд яаж хүмүүжлэлтэй байх вэ? Тэгээ эцэг эхчүүд хүүхдтэйг эрдээс ажиллахгүй багшд нь даатгадаг. Багш л ерөөсөө бүх юмыг хийх ёстой гэсэн байл нөгөө бидний социализмын сэтгэлгээ яг гэвэр. Тэгээд иймэрхүү зүйлүүд л хамгийн түрүүнд нүдэнд тусаад байна. Тэгээд энэ дээр би зүгээр нэг хилээд орхиж байгаа ш. Бас хүмүүс хараад гайхан л да. Гаднаас нэг айл нэг юм хэлжээл явдаг гэж. Би ч бас нэг тэгээгүй л дээ. Би аль болох тэр болгоноор багш нар зориулсан сургалт семинар зохион байгуулж байна. Хүүхдүүдэд зориулсан эрх болгонд бол сая бол би нэг сар болоход ер нь баг өдөр болгон сургалт семинар зохион байгууллаа. Тэгээд удахгүй бас тэр багшийн хөгжил, багшийн ёс зүй, соёлын талаар бас юмнууд оруулж ирж ямар байх ёстой талаар үргэлжлүүлнэ сургалт судалгаагаа. За тэгвэл бидний яриа бас цаашдаа үргэлжлэх баг. Зөндөө олон бэлдсэн асуултууд маань үлдчихлээ. Тэгэхдээ нэгэнт одоо цахим ертөнц таны нийтлүүдийг за өдрийн сониноор ч гэсэн харж унших юм чинь энэ талаарх яриагаа үргэлжлүүлэе гэж бодож байна. Тэгээ энэ удаад маш их баярлалаа. Амжилт хүсье. За баярлалаа танд. Цагийн үзэл бодол нэвтрүүлгийн удаагийн дугаар өгөр өндөрлж байна. Өнөөдөр манай нэвтрүүлэгт хэл шинжлэлийн ухааны доктор, Америкийн нэгдсэн улсын төрийн департаментын гадаад харилцааны дээд сургуулийн багш Мягмарын Саруул Эрдэнэ оролцлоо. Анхаарал үзэгчдээ баярлалаа. Сайхан амраа бай.